хоёрч гишүүн Эрдэнэтийн холбогдлолтой асуудлаар намын дарга үгээ хэлээчээ гэж бас энэ дээр хэллээ. Аливаа асуудалд бол хүн яг өөрийнхөө судалсан, дүгнэсэн тэр одоо байр сууринаас хандаж ингэж одоо ажиллаж байх ёстой. Бид нар мэдээллийн хувьд бол өнөөдөр бас янз янзын одоо мэдээлэлтэй байна. Ажлын хэсэгт орсон хүмүүс, засгийн газрын ажлын хэсгийнхэн бас илүү мэдээлэлтэй, бусад гишүүд нь бол арай дутуу мэдээлэлтэй ийм зүйл болвол байгаа. Би бол өнөөдрийн баг хурлын одоо шийдвэр дотор Эрдэнэтийн тухайн асуудлыг ороход ерөөсөө буруу зүйл байхгүй гэж бодож байна. Энэ бол нийгмийн бас нэлээд анхаарал татсан асуудал. Олон гишүүд санал гаргаж хэлж байна. Сая хурал даргалаач бас хэлж байна. Энд таван тухайн асуудлыг төрөглөх офшор дансны тухайн асуудлыг, за мөн Дубайн одоо нөгөө гэрээнд тодтол оруулсан асуудлыг, хөгжлийн банкны асуудлыг, бондуудын асуудлыг шалгаж, үзэж, хуйлзууд нийцүүлж засгийн газар улсын их хурал тодорхой арга хэмжээ авч ард түмэн олон түмэндээ танилцуул мэдэгд гэсэн ийм үүрэг даалгаврыг бол баг хурал өхөд бол ерөөсөө болохгүй зүйл бол байхгүй. Энэнтэй бол би санал нэг байна. Эрдэнэтийн 30-49% холбогдлолтой асуудлаар хамгийн түрүүнд дугарсан хүн бол би. 6 сарын 28-ны өдөр Төв аймагт би ажиллаж яваад сайхан бэлэг мийн мэдээлэл гарсны дараа 10 минутын дараа би Төв аймагаас нааша уцтаж за одоо мэдэгдэл гарга. Энэ мэдэгдэлд Эрдэнэтийн 49% Оросын өмчийг худалдаж авсан тухай энэ асуудлаар хууль зүуд нийцсэн үгүй хэсгийн шалгалт тодорхой болгоно. Хэрэг бид олонх болвол, хэрэг бид засгийн эрхийг барьвал гэсэн ийм утгатай мэдэгдэл гаргаа гэж би Төв аймагаас Төв штабт ажиллаж байсан нөхдүүдэд үүрэг өгөөд Сундын Батболдоор уншуулах ийм үүргий өгч байсан. Дараа нь энэ асуудал нэг их яригдхаа одоо болоод нам гүм болж яхад хоёр дахь удаага дахин би дуурсан. 9-р сарын 9-ний өдөр ээлжид бус чуулганыг хаах өдөр Монгол улсын засгийн газар ажлын хэсэг байгуулж Эрдэнэтийн асуудлыг шалгаж хууль зүуд нийцсэн үгүй хэсгийн улсын их хурал тайлгнж танилцуулаа гэсэн ийм үгийг би чуулган хаахтаа хэлсэн. Би өнөөдөр ч энэ хариуцлагатай хэлье. Эрдэнэтийн 49%-ийг худалдаж авсан тухай энэ асуудалд манай намын хэн нэгэн хүн ямар нэгэн байдлаар оролцсон зүйл байхгүй гэдэгт бол би бүрэн итгэлтэй байгаа. Болсон үйл явдлыг хэн шалгаж байна уу, хэн үзэж байна уу, тэр улсууд нь хуулийнхаа дагуу үзэх ёстой зүйлүүдэд үзээд тайлбарлах ёстой зүйлүүдэд тайлбарлаад явах ёстой. Нэгнийхээ шалгаж байгааг нөгөөтх нь материалын авч урдуур нь тайлбарлах, ярьж байгаагийн зөв буруу болох ч юм уу, ийм байдлаар асуудалд хандаж болох. Би засгийн газар шалах ёстой гэж улсын их хурлын эндэр дээрээс үүрэг өгсөн, засгийн газар шалгасан. Засгийн газар 4-5 асуудлаар шийдвэр гаргасан, би тэрнийг зөв гэж үзэж байгаа. Төр 51%-ийн эрх мэдлийг бүрэн дүүрэн авах ёстой гэдэг шийдвэр гаргасан. Засгийн газрын хуралдаанаар нууцаар хилцсэнийг ил болгоё гэдэг шийдвэр гаргасан. Сангийн сайдын шийдвэрийг хүчингү болгоё гэдэг шийдвэр гаргасан. Улсын хурал танилцуулаагүй асуудал нь зүв байсан уу, буруу байсан уу гэдгийг тогтооё гэдэг ийм шийдвэр гаргасан. Авилгалтай тэмцэх газарт энэ бүх асуудлуудыг өгч шалгуулъя гэдэг шийдвэр гаргасан. Засгийн газрын энэ шийдвэр зүв байсан. Өнөөдөр улсын хурлын хууль зүйн байнгын хорооны ажлын хэсэг гараад шалгаж байгаа. Би заримдаа Арднаас даргатай нэг чуулган дээр уулзаж таарахын үед бол тэр мэдээллийг авч байгаа. Энэ шалгалтын ажлын хэсэг ямар дүгнэлтийг хууль зүйд нийцсэн үгүй хэсэг талаар нь гаргана. Тэгээд тэрнийг байнгын хороо, чуулган, их хурлын төвшөнд шийдвэр гаргах шаардлагатай бол би шийдвэр гаргана. Ер нь намын дарга гэдэг хүн аливаа нэг асуудлыг үүссэн болгонд нь л би байр суурь илэрхийлж гэнэ гэж яриад хилээд байдаг ийм хүн байх ёсгүй. Үнэн зөв худлаагийн бас тогтоож байж аль нэгэн талд нь асуудал нь одоо шийдэгдэх ёстой юм гэдгийг олон
хүмүүсийн санаа бодлыг сонсож байж дуурдаг болохоос биш. Намын дарга нэг дуурчхаад нөгөө асуудал нь өөрөөр шийдэгдвэл дараа нь энэ намын хамт олон тэр чигээрэл танаа намын дарга ингэсэн л гэдэг асуудалд орно шүү дээ.